Дэлхийн брэнд Pizza Hut-ын Монгол дахь анхны салбар өнөөдөр Баянгол дүүрэгт нээгджээ. Энэхүү дэлхийн хамгийн амттай пиццаг бид Монголд амтлах боломжтой боллоо. За, Анхаа хоцорлоо шүү. Шинэ оны мэнд хүргэе, хайртай шүрэгчтэй. Урсан өнгөрч буй цаг хугацааг юу үнэ цэнтэй болгодог вэ? Халуун дотно гэр бүл, дурсамж дүүрэн нөхөрлөл, сэтгэл тогтлуулан анхны болзол, хайр дурлал, хүсэл тэмүүлэл, амжилт бас бахархал. Баяртай, жаргалтай, гунигтай, сэтгэл хөдлөм бүхий л өдрүүддээ бидэнтэй хамт байдаг. 10 жилийн турш хайраа хуваалцсан хэрэглэгч нартаа баярлалаа. Pizza Hut.